Өглөө өдрөр аминд та бүхэнтэй нөөгөр мэнчилж байна. За метро цуурлал маань ямар ч зингээ дууслаа тийм. Харин DLC буюу downloadable content гэж нэмэлт зүйлс оч энэ чээ. Даалгаврууд бол нэмэгдсэн байдаг. Сонирхолтойгоос нь тоглож үзүүлъя. Хаалцны үр. Дайны дараах олон жилийн хугацаанд stalker руу зүгээр нүх сүвгүй ухаж төнгөсөн. Метронд хэрэглэх нь таагаад. А тэгээд дээд зураг буюу газрын зурагт тэмдэглэгдээгүй энэ цэргийн байгууламжийн талаар мэдээлэл бол шууган тарьсан. Метро даяар бол хийт болсон гэж байна. Би яаж тэр газар очих вэ? Хаас эхлэхээч мэдэхгүй байна гэд. Би ямар нэг сталкерийн дүрээр тоглох бололтой. Галан дундуур. Шатчих юм за. Ну, Петрович. За, Петрович. Вот где эта шахта. Батя служил в молодости, рассказывал. А, мань салхуудаас хэрэгтэйсэн юм аа. А на картах её нету. Газар зураг дээр байдгүй гэж. Понял, какая загогулина вырисовывается. Чинэ нуусдаг тийм ойлгож байгаа шээ, тийм ээ, тийм. Что того, что нету. Мужики туда ходили уже. Газар зураг дээр байхгүй ч гэсэн хүмүүсийн дайлт нь очиж үдсэн гэж. А ты откуда знаешь, что туда? Ну, место. Чи тэнд оцгод нь яаж мэдчихэв? А даже если то, это ж не мы ходили. Мы вернёмся. Я хүмүүс оцсон байсан гэсэн бид нар очиж үзээ шүү дээ. Хэдүүлээ яваад зүгээрээ эргээд ирч чадна. За успех предприятия. Чөөч, амжилттай л ууж үзье нэ. За тэгье л да. Нөгөө баар шүү дээ, Венеци. Хорошо пошло. Другое дело совсем. За, за сайхан болоод ирлээ шүү. Тебе привет. Яаж тамхилээ? Ты что? Татхав гинэ. Галзуулж хаяа чи чинь. Наадхаа сайшаа. Хуже чему боцман. Ну что ты? Наача сайхан ээ дэш шүү гэж. Ах шиг ашиглахаа болоо шүү чи. За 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 за. А новичка вот можешь напугать. Ну так что? Энэ новичок гэдэг чинь юу нүүбл гэсэн үг вэ? Шинко. Видишь, какая у него дура. На Шинко айлгач бач хийл чи. За удачу. За удачу. Тэнд сууж байгаа авгаа энэ зүгээр ярьж байгаа бодоход нийлээ согцсон байл гэсэн юм байл л да. А 2 өдрийн дараа 2 танил сталкерийн хамтар дээд зургаагийн ирэлт гарсаар ирчтэй. Яй. Зүгээрс. Цоснычтэйгээ утгалсан ирч байгаа байл л да. Манай хоёрыг бодвол идэцэл байх та яана тий. Петрович чи юу? Хэдүүлээ зүгээр эргэж ирнэ л гэсэн шүү дээ үг тий. Тэгж хэлэл байх. Олон сталкерд ингэж нөгөө ирдсэн. Таалаг тогссон багтаа гэх юм. Хамаг юм уулаа. Хоёр өдрийн дараа ийж газар сэрэх гэж тэ. Гарч хийдэн ч байхгүй шүү дээ яаж яах. Фрота аалсны аалсанд татах болчоо дараа нь сэм авардаг гэсэн санаж ин аалсан шүсэн цэвэрлээд яг л тэр шигсэн ч шээ. Дандаа бүгчний хэсэг шэло би үүр санаад ороод тийм ясар явахаар. Заван цагаан дугаараа лин тэн дэх хөдөлгөө. Гэрэлгүй байгаа учраас надаа яаж юм ядаж ин гал байна да. За би эндээс гарах л ёстой байх таа. Аа энэ бамбрыг асаагаад авлаа за. Яа яа та яг натра таарах гэсэн шүү дээ. Гал асаагаад байсан бол. Хэрэгтэй байх нь үгүй энэ чич. За альвэ. За нэг гэрэл асаагаад. Заваарсан юм уу тийм. Harry Potter дээр Weasley-гийн царай нөгөө Аалс наах уулс хэсэгт нэг инээдтэй болдог шүү. Яг тэр санаанд орох. За хэдэн сум олоо явж илээ. Компьютер нэртэй хяналтын хэсэг байсан шүү гэнэ. Эвдэрхий боо. Надад таач хэрэг болохгүй. Баах газны маск өгөх юм ямар учиртай юм бол. Инхир экс болоод авсан. Азаар одохот Аалс дайрахгүй юм. Гэрэлтээ галтаа явж байгаа учраас бас тэгж байгаа. Энэ нөхнүүдээс юу нь бол аалс гарч ирэх байлгүй те. Ямар ч бууз зэвсэг байхгүй юм гэсэн нэ. Хоёр том аалс унагаж хийсэн юм шнэ. Сайн байж те өөрх юм. Надаа найхын шатганы сунаас өөр юм байхгүй. Яах гэж энэ газар ирвээ? Хоёр өдрийн өмнө баарандаа суугаад билддэг байж аа.
Элийн гээд харигарын хамтаа киноны тэр юу санаа дараад байгааз. Яг энэ дотроос фейс хагер гээд нүрийг нь өнхөж аваад яадаг юм гарч ирдэг шүү дээ. Тэгээ нүрэлэн үсрээл хоолоогоор дамжаад хевлийд нөндгөө шахдаг заваа ас гарч ирдэг шүү дээ. Тэгэл сэрсээ дараа жоохон байж байгаа л нэг харигарын хамтаа гарч ирээ шүү дээ. Яг л тэрний юм шиг санагдж байна. Бүгчний эдсэн Harry Potter Элийн гэх зүгээр хутгаж игч байна. Ай. Хоосон ясыг л харагдсан да. Тэгээ идэх юм байдаг юм байлгүй бодвол. Зөвхөрсөн цай, ийм зөвхөрсөн царай даарыг сарч байгаагүй байна яа. Гэрлүүдийн ласаага явуудахын төлхүүр юм байна шүү дээ ер нь бол аа. Таар над руу дайрч чадахгүй. Би галч асаач гэсэн мэдгүй. Аа, цаашаа цаашаа. Хой. Саша. You shall not pass. Энүүгээр нэвтэрч гарна гэж саналтгүй юм уусаа алсаа та. Аа нэг гал цацдаг юуны сум биш үү яг чи. Сайн дэс нэг юм олсон даа гэн. Аа доор. За. Эхлээд саналтай болоод авсан. Хошиг хошгоор юм олоодох шиг гэдэг. Тэгсэн гурван сум гэж авах юм да. Би энэ дондор явах юм та. Заваарсан юм аа. Йой. Хаан дуурч байна. Өө нүүрлээ. Йоо. Яаж ч нэг айн шиг толгой тоглож байгаа шиг санагдаж шүү дээ. Би өмнө энэ даалгуудыг ясаа тоглож байгаагүй. Яаж тэгсэн юм бэ гэхгүй. Гол дөрвөн шиг учраас артиош шиг өөхгүй найдвартай гэсэн юм байхгүй шүү дээ. Яа, шууд барьж аваад газар савсан. Бас лавоо ир юм гэж аа. Энэ даалгавар твэр ног тоглож үзээгүй явж байгаа тийм учраас бүтгүүч хүйж гарч магадгүй. Гэтэ их сонирхолтой байна надад. Нилээ олон үхсэн алз авч чад. За энэ ч бас нэг буу болж авах юм биш байгаа даа. Гэл эцэст нь нэг юм үхсэн өөрх юм. Ямар ч сан хутаг олоод авал. Оо тэрө хамт арх уу суудсан орсон шүү дээ. Наг хаяа зүхтэжсэн байх мэ. Оо. Бабаа тийгээ хурдан дарна биз. Саатга бариад байлгүй ээ. Нуу давай давай давай. Ямар азар нэ хаалсуутын цус нь хүчил хүчилтэй биш энэ тий. За гарч ийм дүүрэн сэнгэхтэй байна аа. За энэ дэс том алс гараад хэлчих чи аа. Цаашаа гэрлээс минь аа. Хоёр ширхэг алс. Хоёр нь яах чи. Аюу тугаа сүрд түгэ аа. За алс тэгээ бүслэгтэй гэхээр л нэм юм бодчихж байгаа юм да та. За тэгээ газ шат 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 порт порт порт. Боогоогаа болохоор одоо илүү сонирхолтой байлгүй тий зөвхөн гэрлэрээ л эднэрийн уршиг олох хэрэгтэй болчихлоо. За альвэ шатаатай шатаад. Яг нэг товруулдаг шил бариад шавж шатааж байгаа шиг санагдчихлаа. Сайн нэг гэрл асах хэрэгсэн даа. За энэ чи гэрл асаасан учраас ядч ил тарсан ч таа. Хөөе миний гэрлийг унтраага ажиллаг нь ямар аваа алцсан юм. Сайн попкорн хагарч байгаа шаргатсан шүү. Гэрлэл байвал наасууч гайгүй юм шиг байна л та тий. Илүү тийм том босс аалсан гэдэгт таарж байгаа учраас одоохондоо энэ аалсуутайгаа бараг тасч эхлэх гээд байна шүү.
Муугаар тэглэж орхисон байсан биз. За, луужин гараа, шидэл луужин минь. За, шидэл луужин бол энүүгээр чигээрээ яваа гэсэн байна. Тэгвэл энэ тал руугаа явах сонирхолтой юм болж. Аа, түлхүүр алга. За. Хүмүүс тэглүүлэн байрж байгаа л үхсэн газар дээр үзэхэндээ дуун авсагчтайч боо юм шиг. Нэг шатканы суур буудаг гар буу шиг байна шүү дээ, тэ. Аалын шүүс их удаашруулдаг учраас зүгээр галаас ачаад явж. Яа, 21 сумтай шатгаар явж байгаад ийм шатга ашиглах нь хэрэг да. Барайж шээ. Тансыг нь бас бууж ирж байгаа шүү дээ. Энэ гэрлийг асааж болох нь ашиггүй. Гэрлүүд асаад зүгээр моторыг асаад байх нэ. За, илүү. Оо, гэрлээ их ямар шудраг биш юм бэ? Цаашаа л та. Хангалттай урддаг өгч яахгүй, өөхгүй бол шатгаагаа ашиглаад явна да. Устаар л бас арай цөөхөн сумтай өөр бууг байгаа учраас сумаа хадгалаад явах хэрэгтэй. Тэгээд юу нэг голоо цахих нарийн л юу болчиход юм да. Сэтгэхүйтэй болсон байл да, метроны юу гэхээр. Аа, за за за. За, нэг генератор асаас учраас энэ хаалгад ажиллах хэрэгтэй. Арчид нь дүүрэн цэрэгтэй байна. Юу вэ? А, хүний толгойгүй бий гэсэн биз дээ. Тэгээ. Энд удмааргүй байна аа, шүгүй лээ. Саша. Йоо, арт. Арт уу. Аа, эргэн тойроо арт. Гурван ширхэг хэрэгтэй шүү дээ. Эх хийхний хугацаа дуусах гэж байна аа. Эс тийш гээ авирчул яадаг бол. Цаашаа. Төө. Араас авира гарч ирэх болов яах вэ? Хөөе, авирдгүй гинэ ямар сонио алсуу гэж заа. Наа идэх хүсэлгүй байгаа юм байна. Намайг яг идэх хүсэлгүй байгаа бол надад юу болохгүй байна. Тэр ихсэн. Хай. Хөөе, хасаг ингээд хурдан хурдан гүйж яаж юм сонсох гэж юм биш юм аа. Чиний цаасаа. Аа, тэр яа, тойрч ичин. Цаашаа. Сатуу, унаатай. Өө, гарч идэнг унтраас гинэ яаж байгаа юм бэ? Яа, яг хоёр л гарцсан учраас эвгүй шүү аа. Яа, хаяд гүйсэн. За, илүү. 4, 5 алц. Ямар болоо алц. Өмнө нь болоо алц. Таарч байгаагүй биш юм байсан. За, хамт явжсэн 3 дахь хүн. Нэг нэгнээсээ салаад үхсэн юм байна л да, ер нь бол. Нуруунда дүүр алц дэч ямар амгалан зогсож байна манай орсон. За, сая эцэс ус. Нисэн толцоос мөрөөд ирсэн. Хаш явахстай нэ. Тэгээ манай аас их тийчэн. За, айтаг байж яах вэ? Энийг таатай хүлээж чадсан. Яа, сэвгүй байна шээ. Ойрт чадгүй юм хийж байгаа шээ. Таас нэг таас гац ирэх ашиг наяаж. Тугнаа хүн байх. Хаша. Аа, зөв тэгээ. Чи ч хаша яваа. Хаша. Хаша. Одоо шоон. Яа, хаш явахстай болоо. Энэ сэ шатаа гадагш болоо. Хөөе. Яг энэ сэрийг чадчих. Гарчсан байж та. Гал таас гөрн. Гэ таас энэ дэс гар. Йоо. Яг миний нуруу руу явах гэж таа. Хаш гавстаа мэдхийж хэвчих шүү. За. Яа, хаш гавстаа болоо. За. Энд байсан ч өгсөн, гадшаасан ч өгсөн юм чинь. Хаш явах мэдгүй болж байгаа хэнийг байна аа баханда. Ийш юм шиг орсон болоо. Ийш яах хэсгэн байна аа. За. Хаш гавстаа бэ. За гэх юм шүү. Шидэл лоож минь ингэж миний ихтгийг алдах гэж аа. Яаш, яа бичтэй. За, ер нь бол луужандаа л хэвчих. Өө нэр над чи ийн зэвсэг байгаа шүү. Яг шатдаг байх юм тийм байна. Тэнэ багшихаа заасан замаар л явна шүү дээ. Саша. Оо, зүг. Яг тийм байна. Яг.
Луужиндээ итгэхгүй л явсны харга. Товч нь хаана байна? Боломж олсон дэрний нь юм маа сэнгэлж л авчих юм чинь. Хасаг үгүй л чинь. Аалснууд. Ай. За энэ их чихэн галаа ашиглах бол болохгүй нэ одоо. Хашиг явах юм болоо. Аа шат биш. Зөөл. Шилгээс юм яжих толтойдох юм. За сайн хэдэн олоос тэгээс очивс одоо. Эконом хөвлөөр л угаа шилжиж шатхаага ашигласнаа гэхгүй бол. Аа. Чи ч бас зөндөө олон юм яа чи. Зөндөө олон энэ аалын үр чи төгсгөлтэй гоочирчээ. Бодвол дээшэл явах зүг бах та. Лууж байгаа ч бололтой. Тэгээ лууж харж байгаа. Зав алга. Йоо бас өсөрч үлдэж байна. Оо. Тихий олон гарч ирж байна. За. Өрх байна, өрх байна. Газ таст. За зөв. За энүүгээ шатааж өрхөн байхгүй юм шиг байна одоогор. За нэг юм тухтай газар эсвэл луужин гарэ. За тийшээ явна. А тэрийг татах нь. Лифт. За альва альв. Яг өөдөс юм нэг юм гялаагаад байгаа болоо. Авч өрх юм алгаа. За хаалга альвэ. Дүр аасаа цааж байгаа ч гэсэн тэнэгч үсэлэхгүй шүү дээ. Хурдхан шиг л ёо. Хурдхан шиг л эндээс гараа гэж бодож байгаа ч. Яй. Сас үлдлэгс тэр хүчтэй биш ба. Дээшээ явахгүй нэ. За гарч ид нэг л сүнэглээд бай. За шив. Би бэлээ. Гараад ирэх алсуу да. Хинэд явуулж байгаа сумно зөндөл олдох юм байна л да тий. Ямар ч сэргийн зэвсэл сум энэ төр олдохгүй зөвхөн шатаадаг юм яхлаа гооч учраас бас. Бас хурсан зангаар олж байгаа үгдэл аванда ингээд. Мо маск хийчихсэн ч. Заавч болох юм авсан. Цааш явъя. Сэн алгач яаж нэх вэ гэж. Шидэт лууч юм нь замын юм нь зааж өгөөч. За ийшээ явах нь. Ийшээ яв гинэ. За ийшээ явах нь талт яа гэж. А эн чи юм юу шүү дээ. Яг энэ цаг мөчөд Артем маань хаана явж байгаа бол хаан төтө таарлах болов юм. Хам хамтрагчд манд өгсөн болохоор эвгүй шүү. Аа за энийг ингээ нээгээд өгч байгаа юм байна. Тэр дээр үгийн тэнгэр харагдаад байгаа байхгүй яа. Чигээрээ яв гэж заагаад байдаг. Би одоо хаашигаа явах юм бол доошоо унах юм болов. Энэ нь нээд гэсэн чи гацсан юм шиг байна тий. Энд чи асааж өрөх нь юу вэ? А шидэл лууж юм бол энэ төлрөө заагаад шидэл лууж гэж чи. Лууж маа бол энэ төлрөөгээ заагаад байгаа шүү дээ. За энд гарчаад. Аа энэ тэгэлсээд шатаах хэрэгтэй байна. За. Ийм баха.
Үй шатаач. Астгүйг нь ямар сони юм бэ? Ингиж ихтгэл алдах байсан юм уу та? За чи цаашаа, чи бол цаашаа шүү. Арт юу вэ? За аль вэ авраа. Арт гараад ирсэн юу болж байна? Оо яваа. Ойрхон хажуугаар өнгөчөө. За нарны гэрэл сайхан ээж энэ да тэр дээр угна. Энүүгээ шатаагаад нэвт гарах шиг байна да. Цэнэглэх хэстэй болоо за. Оо тийм байна ингэж даралтыг яах хэстэй байж л бас. Усан бууныхаа зарчмаар цэнэглэе явах юм да за. За аль хэ хурдан шатаарай. Гарах газар ойрхон болсоч бүр улам л зохтмаарсаг чиглэж шээ. За шатаг гранат хоёр шигхийг бас олцоод байгаа юм байна вэ чи. Энэ залуугаас авах юм байлгүй. Шал тэмээ шатаж хайрын цагаа өрсөн байна. Ийшээ явах газар байна уу ахгүй. За. Нүгээр дээшээ явж болох юм байна. Хаалхан цан ахаал бахаас. Энд кэмэ. Кэмэ олон сталкер явж гээ. Хаан яваад байна. Энэ хөлийнхэн шивэр. За нартай байхад арайч гарч ирэхгүй байл гэдэг энэ алсад аа. За яагаад өөрчлөгч юм бэ? Том босс гарч ирэх гэж байгаа шиг л. Дандаа наасны хөлийн шивээ сосоод байгаа ч үгүй шүү. Эвгүй байна. Би нарны гэрэлтэй газар л баймаар ах. Тэ зүгээрээ. Алт руу жавс ялгаагүй л гэдэг. Зүүн тал руу нь явж гээ. За за баруун талыг. За яад яа тий баруун талаар нь явчих. Юу л таарлаг гэж аа. Юу ч болснаад нь гал шүвшдэг тасархай зевсэг биш. Аа за авхаар онц юм байсаггүй юм талт. Гэтэ яг сонирхолтой юм байсан бол өнгөрөөчөөгөө алдах юм байхгүй. Сэний ажилтдаг юм байсангүй. Фильтрээ солиход орёо. Саалсуутаа тал тал руугаа харж ийж сандрах, нэм сандрах юм үлдээж ах шарлаа яваад тийм. Сэн том генератор чи яаж ажиллуулах хэстэн бэ гэж. Хаашаа явах хэстэн бол. Ээ. Харсангүй. За хаалт гараад. Оо би сая шатаасан шүү дээ та хоёрыг. Онцгүй бэ. Саша, саша, саша. Чичик. Хам болчих өө хамаг юм шиг байна да. Аас юу их сайхан цэвэрлж байна. Хөөм сайхан цэвэрлж байна. Ой. Хүүе шатаад өгөөч энэ аас бол. Оо, тийм байх гэдэг. Тэгэхгүй бол эдний чинь мөнхөж шатааж алсан гэж юу аах вэ? Гэж гэрлүүдэл асаагаад байхчихгүй бол. Гэрлүүд асаарэ. За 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 тийм байл гэдэг. А боломж олсон тийм зевсэг юмудаа байдгаараа цэнгэлж аваад гарч идэнгээ цэнгэлж аваад замдаа гараад байна шүү дээ. Олсон шүсэтэ зүгээр бүгдийн шатаж. За. Ийшээ явах зөв үү? Зөв. Дээд зургааг л хаа нэгтээ явж байгаа ш харахад энэ тэгэхээр аа одоо генераторын асаац учраас энэ ажиллах юм байна штэ зөв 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 яарс нэг том аал хоох энэ ораг арчами харах хөх нэг бөмбөгдөх сөвэн бөмбөг нь явж байгаа юм байна да яацгаас олон юм явж шүү энэ ч аа
Kişi yok ne ya uçlara. Şah. Яаж хий шиг орох систем болоо? Оо, шат хаас. А тийм байл. Энэ онгоч. Оо яа. Би гэрлээ асаацсан юм шиг цааш л та. Зэ яадгийн бүм бид нэг дараа хийсэн. Тэр пооча харах гэж байгаа тэр хавхалгийнх нь юу гэж нээж нар оруулах бай. Тэгэхгүй би ч одоо үхлээ шүү дээ ингээд. Өө өөр том ац үү чаддаа шүү дээ. Өө зүүх рүү гавж байгаа шиг байна. Та хаашгаа яваад байна аа. Аа тэр лифт хийж байгаа юм байна шүү дээ. За эсвэл ну давай же. Аа баггүй инфлаас нь ордог байх нэ. За. Аасаа тэ өстө ирэх чинь юм чингээ үзэж байна. Нүрээр арчаарай элвэ. Ямар шатдаггүй аасаа тэ ирэх яаж байна. За оруулаарай. Гэлс. Эндээс гаргаж өгөөч лээ. Смартнод ирээд нааг авардаг байл ямар гоё ээ. Йоо, за амжиж ороод. Саша. Дэ. Йоо. Тэмэ. Наранд гараад эдгээр шачааг харах чиг. Урамтай байна да. Йоо, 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 йоо. Энд дээр гарч ирэл л дээ дүүр мутаад. Аасас ялаа гэж олоод байна. Аа. Аа цэ цэ энэ үний хувь зэ нэг иймэрхүү юм шүү дээ. Ямар ч аасын үүрэг сэтгэлдээ хүртэл сайхан шатаалаа. Их сонирхолтой үе байлаа бас. Дээд зургаагийн пуужинг дараа нь арчаа ашиглах зориулаа нээсэн чинь билүү хэмэд хэвдээ тий. Аа тэгээд таалагдсан бол сэтгэлдлүүдээ үлдээгээрээ. Цаг гарга үзсэн сонсон та бүхэндээ маш их баярлалаа. А дараа нь нэмэлт таалбаруудыг нэхэж нэг нэг видеогоор ингэж оруулах нэлээд урт таалбарууд байх юм шиг байна. А тэгээд дараагийн эмчлэг хүртэл түр баяртай.